баатарт байдаг шууд оруулж байгаа. За, миний хувьд бол энэ богн ийм хэмжээний ийм хууль гарах шаардлага бол байхгүй гэж бодож байна. Ягаад гэхээр 5 сар тэртээ дөрвөн төрлийн шалтгааны тухай хууль чинь өөрчлөлт орох гэж байгаа юм байна. Тийм учраас энэ богн зайны ийм хууль бол нэгдүгээр шаардлага байхгүй. Хоёр дахь асуудал бол зүгээр энэ байцагчдрынхаа энэ ёс зүй, ёс суртахуунтай холбоотой асуудал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Аль болохоор тэр торогдох, шийтгдэх юм болоод зөвлөн тусалдаг, сануулга өгдөг тийм хэлбэрүүнд оруулъя л гэдэг ийм асуудал ярьж байгаа шүү дээ. Заавал хууль гаргаж ийж энийг нэг хэрэгжүүлэх шаардлага бол байхгүй гэж бодож байна. Тэгээ зарим төрлийн хяна шалгалтыг зогсоох тухай гээд яг ямар төрлийн хяна шалгалт нь орчод байгаа. Нэг хідэн хүнд одоо нэг тус болох гэж нийт ард иргэдийнхээ энэ эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ төрийн өмчийн ашиглалт хамгаалах зарцуулалттай холбоотой энэ нэмийг алдагдуулах юм биш үстэй. Энэ хууль гараа дараа нь ямар нэгэн эрсдэл гарвал энэ төрийн иншалтын байгууллага хэрэгжүүлж байгаа байгууллагууд хариуцлах нь хүлээх юм уу? Энэ улсын хурал энэ богино зайны хууль батлснараа хариуцлах нь хүлээх юм уу? Тэртээ дөрвөн 5 сард энэ төрийн иншалтын тухай хууль орох гэж байгаа бол энэ асуудал дээр шийдэд явуул яасан юм бэ гэж бодож байна. За энэ зарим шалгалтуудыг зогсооно гэж байна. Энэ төрийн иншалтын байгууллагыг хэрэгжүүлж байгаа энэ байгууллагуудыг чинь бүтэц оронтонд өөрчлөлт орох юм уу? Хэрвээ зогсоох юм бол багасгах ёстой шүү дээ. Ийм асуудал байгаа юм уу? Тэгээ эрсдэл гарвал хэн хариуцлах хүлээх вэ? Эрсдэл сүрэлсэн хяналт гэдэг бол тэр төргүй эрсдэлтэй объектэл шалгаж байгаа шүү дээ. Эрсдлийг бол ямар ч төвшөнд авч явуулна шүү дээ. Хамгийн их баг дунд гэдэг. Тийм учраас энэ хуулийг бол миний хувьд бол дэмжихгүй байна. Харин одоо юу гэдгийг улсын их хурлаас төрийн иншалтын байгууллагуудыг шалгалтыг хэрэгжүүлж байгаа байгууллагуудаа чиглэл өгөөд явуул яасан юм бэ? Ийм хяналтуудыг давтамжинд багсаха. Ийм хяна шалгалтууд дээр зөвлөн туслах, сануулах, үйл ажиллагааг сайжруулах ч гэдэг юм уу, ийм шалгалтуудыг хийч гэдэг юм уу, ийм чиглэл өгөөд одоо явуул яасан юм бэ гэсэн юм бодолтой явж байна. Тэгээ энэ төрийн хяна шалгалтын тухай хуулийнхаа шинжилтийн асуудал дээр онцгой анхаарад тэгээ энийгээ 5 сард юм уу одоо юу гэдэг нь нааша татаад 4 сард нь ч юм уу өргөн бариулаад ингээд оттаад явал яасан юм бэ гэдэг ийм л одоо бодол саналтай байж гэн миний хувьд бол. Тэгээ ер нь бол энэ хяна шалгалтын үйл ажиллагааг бол зогсооно гэдэг бол өөрөө их аюултай зүйл шүү басан дотоорга. Дэлхийн улс орнууд энэ хяналтын байгууллагуудаа нэгдэх гэж зовж байна. Тэгэхэд манай мэрэгжлийн хяналтын байгууллага бол энэ хяналтын байгууллагуудаа задалж салбар салбар руу нь явуулж байна шүү дээ. Энэ өөрөө ийм хараатай хяналт шалгалт байхгүй. Одоо та нэг юмдыг маш сайн анхаарах хэрэгтэй. Энэ санхүүгийн хяналтыг одоо салгасан энэ төрийн өмчийн ашиглалт зарцуулалттай холбоотой ямар шалгалт хийгдэх юм болсон. Энэ тендерийн одоо барилга барьж байгаа байгууламж барьж байгаа энэ шалгалтууд чинь хаягдна. Энэ хүнсний аюулгүй байдал энэ бараа таваар бүх юм чинь хаягдах юм эрсдэлтэй болно шүү. Сая одоо эми агентлагийг бас салгаад өгчлөө таад. Үнэхээр одоо цаашдаа бол энэ мэрэгжлийн хяналтын бүтэц зохион байгуулалтаа нэгтгэх, нийлүүлэх хараат байдлаар хяналт тавиулах энэ асуудал дээр цааш томцхан анхаарч ажиллах бол мэрэгжлийн хяналт гэдэг бол ингээд салбар салбар руугаа тарчих юм бол хяна шалгалтын чинь энэ одоо бүтэц алдагдан шүү гэж одоо үсмээр байна. Тэгээ түрүүний асуусан асуултандаа бас хариулт авъя. За баасан дорч Бархуугийн баасан дорч 82. Аа загшгийг Нямбаатар сайд хариулна. За баярлалаа. Би инх төвшин гишүүний асуултанд маш товчхон хэдхэн хариулт өгье. Нэгдүгээр инх төвшин гишүүн та авг нь өөрөө мэрэгжлийн хяналтын улсын байцагч үсвэн. Чиглэл өгөөд төрийн хяналт шалгалтын хуулиар төлөвлөгөө шалгалт явуулахыг зогсоох гэдэг нь өөрөө хууль зөрчсөн үйлдэл. Одоо төрийн хяналт шалгалтын тухайн хууль бол холбогдох хуулиудад жилд нэг удаа тогтмол хяналт шалгалт төлөвлөгөө хяналт шалгалтыг явуулаа гэдэг хуультай байна. Энэ хуулийг ерөнхий сайд ч бай хин гэдэг хин нэг албан тушаалтан чиглэл өгөөд хуулийн үйлчлэгийг зогсоож болохгүй байгаа гэдгийг та ойлгох хэрэгтэй. Хоёрдугаарт бид нар нэг талтаа бизнес эрхлэгч иргэн аж ахуй нэгжүүдэд хөнгөлөн чөлөөлнө гэчээд уламжлалт бүрократ тогтолцооноос салж чадахгүй байгаа гэдэгт би бол одоо харамсаж байна. Ялангуяа их төвшин гишүүнд. Төрийн хяналт шалгалтыг төвлөрүүлж нэгдэх чиглэл рүү дэлхий явж байгаа гэдгийн эсрэг ойлголттой бид байгаа. Ягаад гэвэл бид төрийн хяналт шалгалтын тухайн хуулийн шинэчлэн найруулгын төсөл дээр ажиллаж байгаа учраас аль болох төр зарим чиг үүргээ хууль буюу гэрээний үндсэн дээр хувийн секторт
төрийн бус байгууллагуудад итгэмжлэгдсэн лабораториудад шилжүүлэх энэ хандлага руу явж байгаа гэдэгт би итгэдэг. 2002 оны энэ төрийн хяналт шалгалтын хуулийг бол би энэ хэд төвлөрүүлэн нэгтгсэн хяналт шалгалтын хүн сурталтай юм бюрократ тогтолцоороо бид нар оцсон гэж боддог. Хуучин яамдын дэрэгдэх улсын хяналтын албадууд энэ төрийн хяналт шалгалтын чиг үүргийг яам бүр дээр хэрэгжүүлдэг, яамныхаа зориг зорилт бодлогын хэрэгжилтэд дүн шинжилгээ хийдэг ийм албадууд байсныг улсын мэрэгжлийн хяналтын ерөнхий газар гэдэг ийм нэгдсэн том тогтолцоороо шилжсэн. Энийг цаашид бид нар бас эргэж харах ийм чиглэл рүү явж байгаа. Та сая хэллээ төрийн бүтцээр эргэж өөрчлөлт орох уу гэд. Засгийн газраас төрийн бүтээмжийг сайжруулах чиглэлийн хүрээнд ажлын хэсэг байгуулагдсан. Миний би ажлын хэсгийг ахлаад ажиллаж байгаа. Гадны менежментийн компаниудаар Монгол төрийн бүтц бүдүүвчийн талаар бид нар бас зөвлөх үйлчилгээ авахар хөөцөлдөж байгаа. Хэдий ч нэ бид нар баг бүтцээр баг нөөцөөр ихийг бүтээх нь өөрө төрийн бүтээмжийн үндсэн нэг шин чанара гэж хэлнэ. Эрсдэл үүсвэл хэн хариуцах юм бэ гэвэл мэдээж хэрэг гин буруутаа итгээд хариуцдаг юм хууль эрхцүү тогтолцоо манад аль хэдийн үйлчлээд явж байгаа. Яг ямар шалгалтыг зогсоох гээд байгаа вэ гэвэл төрийн хяналт шалгалтын тухай хууль болон бусад хууль тогтоомжуудаар төлөвлөгөөт гэж тусгаалan зааж өгсөн. Жил болгон хийгддэг жил дунджаар 100,000 гаруй аж ахуй нэгж байгууллагын 100,000 гаруй объектод хийгддэг хяналт шалгалтуудыг бид төр зогсооё. Энэ хугацаанд аж ахуй нэгж байгууллагуудад хариуцлагын гэрээ хийя. За эрсдэл учруул гин буруудад нь хариуцлагын хүлээлгий эргэн аж ахуй нэгжийн гомдлоор хяналт шалгалтыг хийяал гэсэн ийм л агуулгатай байгаа гэдгийг танд эргэж хэлье. Зөвлөн дуслах чиг үүргийн тухайд бол энэ зөрчлийн тухай хуулийн дээр 91 төрлийн одоо бүлэг зөрчил дээр сануулдаг зөвлөдөг энэ чиг үүрэг орж ирж байгаа. Жишээлгэд галын улсын байцаагч аж ахуй нэгж байгууллагад ороо зөрчил дутагдал илрүүл 10 хоногийн хугацаатай даалгасан шийдвэр гаргаад явна. 10 хоногийн хугацаанд тэр зөрчлөө арилгаагүй тохиолдолд зөрчлийн процесс шинээр үүсээ зөрчлийн хэрэг нээгдээд торогдох шийдэгдэх тэр тогтолцоо руу явна л гэсэн. Ийм уян хатан механизм руу шилжиж байгаа. За төмөр тоогийн төвшин гүшүүн тодруулчихсан 1 минут. За ойлголоо. Тэгээд би бол ерөнхийд нь бол ийм хууль гарах шаардлага байгаа мó гэдэг нь дээд тасуусан. Яагаад тэр мэрэгжлийн хяналтын байгууллагууд эртэл өргөө эрсдлээ тооцож байгаа. Дэмбатар цайдаа. Эрсдлээ тооцож байгаа. Энэ эрсдлээ тооцож байгаа байгуулгын чинь өөрөө энэ эрсдлээс цөөрлээд хяналт шалгалтаа одоо давтамжаа багасгах, зогсоох ийм болцоо боломж нь энэ өөрөө төрийн хяналт шалгалтын хуулийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд нь өөрт нь байгаад байгаа хэвгүй юу? Байгаад байгаа шүү дээ. Энэ цаг хүндрэлээ энэ одоо юу гэдгийг хяналт шалгалтыг одоо давтамжийг багасгахын энэ аж ахуй нэгж байгууллагуудаа дэмжиж гэх юм бол энэ хяналт шалгалт хийдэг байгууллагууд бүрийн эрхүүд нь байж байгаа. Төлгөөт одоо шалгалтаа зогсоох уу? Гүйцэтгэлийн хяналт шалгалтаа багасгах уу гэдэг асуудал нь бол энэ байгууллагууд дээр нь байгаад байгаа. Заавал ингэж хууль гарах шаардлага байгаа мó? Ягаад тэр үгдгийн 5 сар та төрийн хяналт шалгалтын тухай хуулийг өргөн барья гэж шүү дээ. Энэ хуулиар харин тэр За одоо Бадарчин жаргалмаа гэшүү. За та бүхнийхээ өглөөний амланг айлтгая.